Дараа эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6 сарын 28-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг хэлэлцүүлгийг Улсын их хурлын чуулганы 2023 оны 7 сарын 3-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2023 оны 7 сарын 5-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийг анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлэлцсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн Дээ тогтох сүрэн хуулийн дагаж мөрдөх хугацааг 2023 оны 8-р сарын 1-ний өдрөөс гэж өөрчлөл санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олог дэмжсэн болно. Төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт төсвийн зөрүүтэй сандлын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За ажлын гисэн гүшүүдийг оруулъя. Байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдвол асуулт асуух хэрэгтэй гүшүүд байна. За алга байна. За байнгын хорооноос гарсан зарчмын зөрүүтэй нэг санал байна. Зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал болгох явуулна. Төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах хуулийн